Сайн байцгаана уу киночтой. Өнөөдөр та бүхэндээ зориулаад 2015 онд нээлттэй хийсэн Spy киног ярьж өгөхөөр бэлдлээ. Mobicom корпорат цагаан сарын баярт зориулаад дүүрэн бэлэгтэй шинэлийн урамшууллаа зарлаж 30,000, 15,000, 14,000 төгрөгийн сонси вүү үйлчилгээний эрхийг нэмж бэлэглэх дижитал онцлог картуудыг худалдаанд гаргалаа. Урамшуулал нь 2 дугаар сарын 28-ны хүртэл үргэлжлэх бөгөөд та Mobicom апаас карта худалдан аваад 5-гийн идэ урамшуулалд оролцож 5-гийн идэний үе бүр дээр бэлэг аваарай. Яаж гэдгийг тайлбарлая л да. Худалдаан үнийн дүн 40,000 төгрөг хүрсэн тохиолдолд 5-гийн идэний 5 үеийг бүрдүүлнэ. 100 GB дата, iPhone 17 Pro Max, өсгөгч, саундбар, сар шинийн бэлгийн багц, сүү хөвцөд компани Шимцүү, хорхоо харуул, Lipton Ice Tea зэрэг олон төрлийн бэлгүүдийн эзэн болоорой. Шууд гар утаснаас Mobicom апаараа карта худалдан аваад урамшуулалтаа оролцоорой. Болгарын Варнад байрлах нэгэн тансаг харшид хүлээн авалт болж байна. Тэнд нь харин нэг кул залуу байж байна. Дар самтлаад Бакарат ингэснэ хундгаа шидчихлээ. Хүмүүсийн анхаарал сарних хооронд Гялс доошо нууц өрөө рүү яваад орчдөг. Тагнуул бололтой шүү. Тэнд нь харин нэг хүн утсаар ярьж байна. Манай хүн орж ирээд "Тэхомэр, утсаа тасал. Брэдли Файн. Нэр төрийн хэрэг шүү. Дэми юм ярих бол цөмийн бөмбөг хаана байна? Чамд хэлэх 10 секунд өгье. Би цөмийн бөмбөгийг хүмүүсээрээ нуулгаад, нуусан хүмүүсийг нь хүмүүсээрээ алуулаад, алсан хүмүүсийг нь харин өөрөө устгасан. Энэ юу гэсэн үг вэ гэвэл надаас өөр хинч хаана байгааг нь мэдхгүй гэсэн үг. Тийм үү? За тэгвэл ийм тохиолдолд өөрөө гэсэн чи сум алдаад нам. Хөөрхи. Чи яагаад будчихва? Гэтэл цаана нь энэ нэмэгтэй чиглүүлэг өгч байсан юм байна. Би буудъя гэж буудаагүй. Энд их тоостой юм байна. Би чамд харшлын имээ уу гэж хэлсэн штэ. Би онгоцонд мартчихсан байна. Чиний пижакны халаасанд илүү нэгийг хийчихсэн. Оо, тийм байна. За. Нанаасаа хурдан гар. Гэд зааварлаж гарлаа. Ари хаалгаар. Булангаас нэг ирж байна. Унглаа. 4 хүн 6 цагийн зүгт. Унглаа. Цаана нь харин офисийнх нь тортон дээр хулган баачиж гэд яриад байна. Хэцүүх офис бололтой. Тэгэд тагнуул гараадгүйлээ. Завруу гүгэд очтол хүмүүс бүслээ төлөвлөгдөггүй. Чиглүүлэгч төр хүлээж бай. Чихээ дарахаа мартав гэснэ. Координат уртаргийн 43 16547 27 94 654 бөмбөгд. Яг одоо гэсэн чин голд нь пууж харвчлаа. Зайгаар нь тагнуул гяс зугтчлаа. Янцтай Куп, би чамайг үнсчмээр л байшгүй. Тийм үү. Би үнсэлтийг чинь хүлээж авна. Нэрэн чи миний угаалганд өгсөн хувцсыг аваад бас миний машиныг засвараас авчиж болох уу? Тэгье, бололгүй яах вэ? Бас би цэцэрлэгч халах ёстой. Тэр ажилласаа хийхгүй байгаа юм л та. Чи уулзаад халаад өгөөч. За, тэгье. Тэгэхээр энэ бүсгүй зүгээр нэг туслах биш бололтой. Бүх юмыг нь хийж өгдөг юм байна. Энэ бол манай киноны гол дүр Куп. Тэгээд Куп цэцэрлэгчдэр нь очиод халж өгнө. Тэгэхээр хайми хөөх энэ танаа хөөхтүүд үү? За биз. Тэдний нүдийг нь дарж байгаад би нэг юм хэлээдхий. Намайг битгий халаач. Куп маань халж чадсангүй. Хийхгүй байгаа ажлыг нь өөрөө хамт хийж өглөө. Чи чинь алуурчин шүү дээ, Сьюзен. Юу л хийгээд байна та? Тэгэд Брэдли Куп хоёр хамт хоол идлээ. Куп маань мэдэхгүй салбетыг амдаа ижлээ. Энэ ямар зожлууртай юм бэ? Куп, чи салбетыг идээд байна. Тийм үү. Би шүдээ цэвэрлсэн юм аа. Куп Брэдлид нэлээд талтай бололтой. Брэдли, би чамд нэг онцгой юм өгөхөр бэлдсэн юм аа. Гэсэн чи манай Куп сандраад амьсгалан давчтаад нэгэд үзлээ. Тэгсэн аяган бялууны дүрстэй зүйлт байж байна. Энд чин надах чин галзуу аяган бялуу байгаа үсттэй. Хөөрхи. Брэдли сэтгэлтэйг нь мэдж байгаа чим алга. Маргааш нь дарга Брэдлиг дуудаж уулзаад даалгавар өгч байна. Баянав өгсөн. Тэгэхээр цөмийн бөмбөгийн талаар мэдж байгаа цорын ганц хүн нь түүний охин Райна мэдж явах магадaltaй. Ингээд Куп тэндээс дуурч байна. Юу вэ, Купер? Нүд чинь өвччихөө юу? Үгүй. Жижиг харшил байгаамаа дарга. Тийм үү? Надаас хол байгаарай. Гэхдээ чиний зөв. Баянавыг өгсөний дараа охин нь Варнагийн банк орж илгээмж нээсэн. Би түүний талаарх мэдээлэл олсон. Юу вэ, Купер? Над заваа нүдэ нухсан хуруугаараа миний кейбордонд хүрчиж байгаа мó? Болж үз. Би өөрөө Райна сүлд Солса дудаа юу гэж Орс Зевский 8-ачинтай холбоо тогтоосон. Түүнийг олоод ир. Ингээд Брэдли даалгавар өглөө. Ингээд манай хоёр шин даалгавартай боллоо. Куп, Райнаг олоход хитрхи амархан байгаад байна. Надад нэг л сэжигтэй санагдаад байна. Болдоо Куп. Би явж очиод түүнийг бариад удахгүй бид цөмийн бөмбөгийг авах болно. Тэгэд хоёлаа удахгүй энэ бүх хэцүү даалгаврыг орхиод хамтдаа эндээс зүхтэн. Юу? Жинхнээсээ юу? Гэд Куп баярлалаа. Юу? Жинхнээсээ юу гинэ Куп? Болдоо. Чи их тоглоомтой маа. Би чамайг биширдэг шүү. Куп гэд явчлаа. Куп харин гордсон харцтайгаа үлдэнэ. Тэгээд найзтайгаа орой зовлонгоо ярьцуулаа. Биширдэг гинэ. Чи тэгээд чиний энэ биширлээс болоод би цамцаа тайлаад шидчмээр болоод байна гэд хэлчихгүй яасан. Найзын сэтгэлийг нь засах гэж нилээ хичээлээ. Нэмэр алга. Өөртөө таарсан жаахан бүтлгүй нөхөр бололтой шүү. Тэгсэн тэндээс нэг янзын тагнуул өсгөө орж ирж байна. Хартаа Кэрн Вокер. Тэр бит хоёр ер нь юугаараа өөр байдаг байна. Бүх юмараа тэр олон амжилттай даалгавар биелүүлсэн. Үгүй ээ. Тэр тийм сайн биш. Өөрийгөө төгс гэж боддог байх та. Сайн уу? Би
Кэрэн байна. Би супер тагнуул гэдэл. Тэр ер нь орой болгон орондоо уйлдаг баха. Яг ингэж болооч тэр сонсчин. Тэр биднийг танихгүй юм чи сонсоод яах юм? Бид хоёрын оршин байдгийг ч тэр анзаардгүй. Ингэсэн чин Кэрэн хүрээдэрлээ. Сайн уу Нэнси? Сайн уу Куп? Эй, сайн уу Кэрэн? Энд ингээд хөөрхөн царайлаад хоёулаа сууж байдгийн бэвэ. Тэгээд эргэж хараад надад нэг уух юм. Наадах чи мүд ирэхгүй баха да. Энд их удаан үйлчилгээтэй. Хитрхи удаан. Гэсэн чи цаанаас нь таны захиалга хадагтай Walker. Өө заа. Би энд банк ирсээр байгаад Аллентай танилуд болчихсон юм а. Бид ч гэсэн ууланд банк ирдэг штт. Тийм ээ Аллен гэсэн нөгөөх нь тоодоггүй. Хөөе Аллен би гей. Вүүхүү. Хадагтай Walker. Наад хоёр өөхөн чи таныг залхаагаад байна уу? Ингэж авна штт. Хөөрхий. За тэр яах вэ? Би амралтаа авч байгаа. Зав дүүрэн найзууд маань намайг хүлээж байгаа. Гэхдээ би завинд үнэхээр дуургүй. Гэртээ ном уншаал байж баймаар ах. За ирэхээр уулзнаа. Баяртай. Гэсэн эргээд харчлаа. Уучлаарай. Сьюзен сая унгчлаа. Гидсэн өвдөд байгаа маа. За ингээд дараагийн даалгавартаа орцголоо. Брэдли Райнагийн гэрлүү яваад орно. Куп тэндээс. Наадах чи арай л амархан байгаад байна. Түүний аав нь хэн билээ дээ. Охин хамгаалтгүй үлдээн гэж юу? Гэсэн чи хоёр харуул гараад ирлээ. Манай хүн шууд зодчлоо. Тэгсэн Райна ардаас нь буу тулглаа. Зевсхи хай. Юу болоод байна? Чи хөвчээр чин хин нэгэн юу болоод байна гэж байна уу? Би хэлээдхий. Тэр өөх гэж байна. Гэснэ камерын тасарчлаа. Үгүй. Гэсэн ашгүй буцаад хүрээд ирлээ. Тэгээд шууд буудчлаа. Унсан хойно түүний нэрийг Брэдли Файн гэдэг байсан. CIA-гийн тагнуул. Бас Matthew Reed, Timothy Kress, Rick Ford, Karen Walker. Би танаа бүх идэвхтэй ажилтнуудыг мэднэ. Хин нэг нь над руу ирэх юм бол би яг Брэдли шиг тэднийг устгах болно. Гэснэ нүүрлүүн буудчлаа. Ингээд CIA-д том гарц тохиолоо. Сьюзен маань бөөн гутрал. Брэдлигийн өвлийн өмнөх бичлэгийг үзэж байгаад ширээн дээр нэг утасны дугаар байгааг олдог. Тэгээд тодруулаад харсан чинь Парисын дугаар байж байна. Албаных нь тэнд хуралдаж байна. Тэнд шилдэг ажилтнууд нь бүгд цугларчиж. Энэ халзан харин Rick Ford юм байна. Тэр новш яхаараа манай бүх ажилтны мэдээллийг мэдэж байдгийн. Нэгдүгээрт би мэдэхгүй. Бас над инээр ихэлсэн үгээ битгий хэлээд бай. Хүний нөөцийн албанаас чам дээр аль хэдийн баахан гомдол ирчихсэн байна. Тэгэхээр Райна Бойл нь жижиг гарын цөмийн бомбыг зэвсгийн наймалчдад зарах гэж байгаа. Бид түүнийг болон бомбог хаана байгааг мэдэхгүй. Азар манай ажилтан Сьюзен Купер, Райнад Сержио Делука гэж хүний дугаар байгааг олсон. Энэ хүн зэвсгийн наймаачдтай их ойрхон ажилдаг болох нь тогтоогдсон. Тэр одоо Парист байгаа. Тэгвэл намайг явуулчих. Тэд чамайг мэдэх учраас болохгүй. Бидэнд хэний ч танихгүй. Огт илрүүлэх боломжгүй тийм ажилтан хэрэгтэй. Тэгвэл би нүүр хувиргадаг машинд орж зүсээ хувиргаад тэгээд явчихъя. Тэгж болохгүй. Яагаад тэрв? Яагаад гэвэл тийм машин байдаггүй юм эргүү минь. Тэгсэн тэндээс манай Куп би явъя гэж авна шүү дээ. Форд. Юу? Чи юу? Чи яах юм? Муурнуудаас нэгийг нь авчирч өөртөө туслуулах юм уу? Та арай түүнийг илгээх талаар бодоогүй үсттэй. Нарийн бичгийг тагнуулын ажилд явуулна гэж юу? Тийм ээ, би бодож байна. Үнэн дээр би тагнуулын сургуулаа төгссөн тагнуул та. Тэгвэл юу гэж? Би ажилласаа гарлаа. Гэхдээ би бас та нарт царай хувиргагч байгаа гэдгийг мэдэж байна. Зүгээр л надаас нууж байгаа үсттэй. Ингээд гараад явчлаа. За ингээд Сьюзен маань даалгавар аваад талбар дээр ажиллахаар болчлоо. Дарга шалгалтынханд бичлэгийг үзтэл манай хүн ч харгис зодолддгий байш шүү. Зохицуулагчд нь ороод ирсэн чи бүгдийг хамт гүвэд байна. Куп, энэ юу вэ? Би энийг чи YouTube дээр тавих шахлаа. За тэгэхээр энэ бол зөвхөн тагнах болон мэдээллэх даалгавар. Сэжигтнүүдтэй шууд харилцахгүй. Холоос ажиглана. Чи цаашид Сьюзен Купер биш. За тэгвэл би шинэ нэрээ Жизел, Серафина, эсвэл Maddox гэсэн нэр авч болох уу? Үгүй ээ, Карл Дженкинс. 4 хүүхэдтэй ганц бие ээж. Энэ чиний бичиг баримт. Гэт харсан чи баг эмээ байж байна шүү. Үгүй энэ хүүхдүүдийг барьцаалвал яана. Тим юм яасан ч болохгүй. Хэрвээ чи намайг сонссон бол энэ бол ажиглаад мэдээллэх даалгавар. Ямар ч ойртог харилцах юм байхгүй. Бид чамайг Дилукагийн ажлын байрны замын эсрэг талд ажиллахаар зохицуулсан. Чи чигнах төхөөрөмж суулгана. Тэгээд л болоо. Нэг л алдаа гаргавал цөмийн зэвсэг террористуудын гарт орно. Доошоо орж тусгай төхөөрөмж аав. Ингээд явууллаа. Тэгээд доош орлоо. Янзын газар биш үү? Хөх, энэ машиныг хартаа. Би ийм машин авах юм бах та. Гэсэн чинь Сьюзен, чиний тусгай төхөөрөмжүүдийг танилцуулъя. Шүгэл. Наадах чин дээрэмдүүлэх үедээ үлээдэг шүгэл биш шүү дээ. Зүгээр шүгэл биш ээ. Үлээвэл хортой сүм гарч ирээд дайсныг чинь ухаан алдуулна. Гэхдээ зөвхөн чиний хурууны хэгээр ажиллана. Янцтай. Энэ цацлага ямар ч хамгаалтын системийг царцааж эдэвхгүй болгоно. Хөх, зураг нь их сони юм а. Энэ харин хор тайлагч. Хордсон санагдвал уугаарай. Гэсэн чинь өдгөн хадалтын эсрэг эмгээд биччихэж. Чи арай надад өс санж явдгийн биш үсттэй. Энэ харин чиний холбоо тогтоох цаг.
Би энэ хамтлагт дуртай гэж чи яагаад бодов? Би бодож байгаа чам шиг хүн цагтаа болох юм бол ийм л цагтаа болно гэж бодсон юм. Хөөрхий. За ингэж шин даалгавар та. Чи дайчгүй харагдаж байна. Би хин нэгний чихрийн шижинтэй нагац ихчгэл харагдаж байна. За ингээд манай хүн Парис дэрлээ. Тэрүүгээр соёлыг гайхаад явж өглөө. Энэ тансаг буудлуудын алинд нь би байрлах юм болоо. Энэ юм болов? Биш байна. Энэ үеч магадгүй л. Биш байна. Гэж явсаар байгаад хэцүү газар руу яваад очлоо. Энэ манай буудлаас жаахан хол яваад ах шиг байх юм. Ингэсэн чи зогсчлоо. Энэ биш баха. Минийх модиер зочид буудал. Ингээд харсан чи модиер зочид буудал гэж байна. Чаавас. Яваад орсон чи амар газар байна. Авч холбоогоо асаагаад камера зүүлээ. Тэгээд найзтайгаа холбогдно. Нанси туслахаар нь ажиллах юм байна. Нанси, энэ аимшигтай газар байна. Би энийг хийж чадахгүй юм шиг байна. Тэгсэн чи тэнд нь Рик Форд ирээд суудсан байна. Тэнгэр минь чи юу хийж байгаа юм бэ? Юу хийгээд гинэ? CIA тусгай даалгаварт Санта Клаусын эхнэрийг явуулчихсан учраас би энд засгаар ирлээ. Би Райнаг, Делукаг, Дудаевтай хамт бариад цөмийн бөмбөгийг олж авна. Энэ чи миний даалгавар. Чи өөрийгөө талбар дээр гарахад бэлэн гэж бодоо юу? Би өндөр барилга дээрээс өөрийнхөө борооны цувыг шүхэр болгож ашиглаад үсэрч байсан юм. Буухта хоёр хөлөө хоёуланг нь хугалсан. Гэхдээ хуглаагүй юм шиг даалгавраа үргэлжлүүлсэн юм. Би микрочипүүд залгиж байгаад баасаараа тэднийг гаргаад тэр үгээрээ компьютер угсарч байсан. Миний энэ гар тасрах үед би энэ гараараа буцаагаад залгасан юм. Талбар ийм л байдгийг. Наадах чинь онлын хувьд боломжгүй шүү дээ. Ерөнхийлөгчд халдах оролдлогыг зогсоохын тулд би түүний дүрээр конгресст ороод сууж байсан юм. Барак Обама юу? Тэр чинь хар царайтай шүү дээ. Би намайг өсгсөн хүмүүс машин дайруулад агаар дээр байхдаа өөр машинд мөргүүлхийг нь харсан. Би шатаж байхдаа гал тэргэн дээрээс машинтайгаа үсрээд хурдны зам руу орж байсан. Гэхдээ машин минь биш. Би шатаж байсан. Ингээд бүлт үсрээд байна. Талбар ийм л байдгийг. Чи энэ даалгаврыг сүйтгэн. Үгүй, чи сүйтгэн. Үгүй. Чи сүйтгэн. Маргааш нь Куб ажилтны оффистод очих гэтэл нөгөө Делукагийн офис нь шатсан байна. Тэнд байсан хүнээс асуутал зураг үзүүлж байна. Ингээс нүдэнд камераараа гал тавьсан хүнийг нь тэмдэглээд авчлаа. Тэгээд ойрхон хоолны газар ороод сууж байтал тэнд нь бас Форд ирчихжээ. Тэд чамайг тань шүүдэ Форд. Чи өөрийгөө алуулах нь байна. Юу? Хинч намайг алдаггүй юм. Би 179 төрлийн хорны дархлаатай. Би бүх 179-ийг нэг дороож үзсэн юм. Тэгэд яасан гэж? Яагачгүй. Би 5 удаа өгсөн ч эргээд боссон юм. Чамайг энд байхыг зөвшөөрөөгүй шүү дээ. Надад улсаа аврахад хэний ч зөвшөөрөл хэрэггүй. Гэт гараад явчлаа. Тэгсэн нөгөө гал тавьсан залуу Форд яраас дагаад байдаг. Куб босоод даглаа. Фордыг дагаж угаад суух үед нь цүнхийн сольчлоо. Нөгөөх нь мэддэггүй. Куб анхааруулах гэдэг үлээ. Форд цүнхий чи сольчлоо. Тэгсэн тэнд байсан хүүгээ хараад сэжиг авчлаа. Тэр найзтайгаа явж байгаа юм байна. Гэт мэдээлэл өгч байна. Манай хүн Фордыг гүйцэтгэв. Тэгээд шууд тэнд тоглолт хийж байсан хүмүүсийн тайзан дээр нь гараад микийг нь булааж угаад Рик Форд гэсэн чи харж байна. Цүнхийг чинь сольчихсон. Нэгэд хартал цүнхэнд нь бөмбөг байж байна. Гэс ус руу шидээд аврагдлаа. За ямар ч тач нөгөө амар өгшгүй Фордыг манай хүн аварчлаа. Тэгс нөгөө гал тавьдаг залуу Купийн зургийг дарчаад зүгтаачлаа. Манай хүн гялс хөөлөө дагаж явсаар байгаад нэг байшингийн дээд давхарт хүрээд ирлээ. Нөгөөдг нь гинэт гарч ирээд дайрдаг. Шууд худаг гаргаад ирлээ. Манай хүн байж байгаараа. Ингэснэ буу гаргаад ирнэ. Буудахын тулд сум хэрэгтэй байдаг юм штэ. Ингэсэн чи магазины унччээ. Хөөрхий. Манай хүн шууд л нөгөө харгас тулааны аргаараа төмбөгдөөд шагаадсан чи нөгөөдг нь доош унчлаа. Манай хүн харин хараад дээрээс нь бөөлччдөг. Нэмээд нөгөө хутган очоод Куп харин ухаан алдчихлаа. Тэгээд барьж исэн камерыг нь аваад цаашаа мэдээлэлнэ. Фордыг эхнээс нь мөрдөж байж камер дээрх дүрсэн дээр нь Делука байж байна. Тэгэхээр энэ залуу Делукатай хамт ажилддаг юм байна. Делука манайхныг намнах гэдэг байгаа бололтой. Тэнд байсан бичлэг дээр нь би Реналдог аваад Ром даваачин гэд ярьж байна. Куб тэнд. Нанси, чи Баяновын офисын бичлэг дундаас машиныхаа хажууд ахуулсан зургийг нь хараад өгөөч. Ингээд тартал машиныхын дугаар нь Реналдо гэсэн дугаар байж байна. Реналдо гэдэг нь машин юм байна. Rolls-Royce-ийн байрлал илрүүлэгч системийг нь ашиглаад Ромын хаанаагааг нь мэдээд авчих. Би Ром руу хөдлөлөө. Дарган тэндээс одооноос чи дахиад өөр хүний дүрд орно гэд шинэ бичвэр нь дүгүүлчихэж. Чи бол Penny Morgan, салсан ганц бие эмэгтэй. Айвагаас ирсэн. Цуглуулсан мөнгөөрөө Ромд амарч байгаа. 10 мууртай. За ингээд манай хүн Ромд газардлаа. Онгоцны бодлоос гараад иртэл тэрүүгээр машинтай залуус. Хадагтай нэраа. Юу анда? Гэснэ манай хүнийг хараад чив чимээгөө. Манай хүнийг өнгөрөнгүүтээ дахиад Мама мия. Тэндээс харин Купиг тосгоор ирсэн Ромын тусгай ажилтан ирж байна. Үзэсгэлэнтэй. Ромд тавтай морил. Гэд үнсэлцгээд дайрчлаа. Намайг Алдо гэдэг. Ингэснэ өгцгийг нь алгадж өрөөд бэлгийн дарамт үзүүлээд унлаа шүү. Тэгэд машиндаа суулгаад явлаа. Машин дотор бас зүгээр байдаггүй. Куп тэнд. Нанси, эн чин тусгай ажилтны юм уу юу юм бэ? Мэдээж мөн байлгүй яах юм бэ? Тэр шилдэгүүдийн нэг нь. Тэр түүний эсрэг зөндөө олон гомдол байдаг юм байна. Тэгэд Алдо манай хүнийг хүргэж өглөө. Одоо та буухгүй бол дахиад жаахан ширтэх юм бол би танд дурлчих гээд байна. Оройчихлоо. Чи ингэж бүсгүйчүүдийг найрдаг юм уу? Эн чин юу гэсэн үг үү? Үгүй
Би гэсэн үг үгүйгээд л ойлгочих. Гэт боовоогүй юу өөр бүсгүй рүү хандраад байна. Чи чин дөнгөж сая надад дурлцхаагүй лөө. Чи үгүйгээ үсттэй. Тийм л дээ. Миний буу яасан. Чамд өгөөгүй. Цааш чамд буу хэрэг болохгүй гэж хэлүүлсэн. Баяртай. Тэгэд хартал тэнд нь Делука ирчихсэн байна. Хүлээн авалт руу яваад орчлоо. Би араас нь орлоо. Болохгүй. Чи холоос ажиглах ёстой шүү дээ. Би Пенни Морган байж залхлаа. Гэснээ шууд хувцас солиод нөгөө үдэшлэг рүү яваад орлоо. Олбогоо унтраачлаа. Тэгснээ үүдэнд очиод юу андаа залуусаа. Энийг хараач. Яасаа хөөхөн толгой вэ? Тостаачсан байна. Яваад ортол менежер нэрээ асууж байна. Таны нэр хэм бэ? Пенни Морган. Уучлаарай. Тим нэр байхгүй байна. Гэсэн чи тэнд Форд ирчихжээ. Наадах чинь надтай хамт яваа юм. Гээд аваад орлоо. Чи энд юугаа хийж байгаа юм? Чи өөрөө юугаа хийж байгаа юм? Чи яах юм? Делукаг өөртөө дурлуулад нууц мэдээлэл авах юм уу? Тэгж болно штэ. Яагаад болтгүй? Яагаад гэвэл чи хормон дээр халдвар хийдэг хамтлагийн аргил бүрээчин шиг харагддаг болохоор тэр. Харин би бол Делукаг зөгцүүлж чадна. Би түүнийг ижил хүстэн гэж бодохгүй л байна шүү. Би тэр утгаар нь хэлээгүй байна. Би устгах тухай ярьж байна. Чи замаас хол бай. Ингээд салцгаалаа. Манай хүн тэрүүгээр явж очиод Делукагийн байгаа ширээн дээр очиод суучлаа. Одогтой наа чин захиалгатай. Тийм баха. Гээд гарах гэсэн чинь гарц тийшээ. За өдөр бүрэл ийм юм болох юм да. Нэг ч удаа ийм юм болж байгаагүй хатагтай. Дараагийн удаа зам харж байгаарай. Гээд хөгжчлөө. Тэгсэн тэнд нөгөө Райна байж байна шүү. Манай үнийг харж байтал нэг залуу Райнагийн уух юмд нь юм дусаачлаа. Коптэнд Райна өгөх нь тэр брэдлийг алсан. Түүнийг өгөхийг харъя. Ингэснэ гинэд очиод. Уучлаарай хатагтай. Гэхдээ таны уух юмд нэг залуу юм хийчихлээ. Та өөрөө хийгээгүй гэдэгтээ итгэлтэй байна уу? Тийм ээ. Яалаа гэж би хийх юм бэ? Шар арьстай ягаан зангатай залуу байсан. Эмэгтэйчүүд эмэгтэйчүүдтэй хайртай шүү дээ. Ийм юм байнг болдгийг. Йоо, эрчүүд таныг байнг хордуулахыг оролддог гэж үү? Намайг биш л дээ. Нэг удаа явах манай эмийн санч маань андуураад надад харшлын юм өгч байсныг тооцох юм бол. Миний хүмүүс тэр хүнийг барьчихсан болол та очиод хараад өгч болох уу? Тэгье. Ингээд гарцгаалаа. Гарангуутаа нөгөө залууд өөрт нь нөгөө уух юмыг нь уулгачлаа. Тэгсэн газар дээр нам. Манай хүн харин ухаан алдчихлаа. Босоод ирсэн чинь та харсан зүйлийнхээ талаар хин нэгэнд хэлэх үү? Гэсээ араас нь бууд тулгачж. Яалаа гэж энэ залуу хүртэх ёстойгоо хүртсэн. Болж. Тийм үү? Тэгвэл би таныг оройн хоолнд өрж болох уу? Гээд хамт яваад орлоо. Нэрэн миний уух юмыг харж явах ёстой нэг хүн байсан баха. Гээд сэрэмж алдсан хамгаалагч авсдагчлаа. Хамт хоол идэх болсон чинь дахиад селфидэг норгож байна. Өмнө нь нэг тэнийг энийг идэж байсан гэсэн чи Райна идэж байна. Чихэр байсан бах та. Дарс захиалах болсон чинь манай хүн чаддаггүй. За чи өөрөө нэг юм аваад ирж болох уу? Бидэнд сүрприз барьж. Гэснээр Райнад. Яг үнэндээ бол би дарс захиалж мэдэхгүй. Би зүгээр л Айвагаас ирээд хадгаламжийн мөнгө өрж байгаа эмэгтэй. Энэ рестораны төлбөрийг бас би дийлэхгүй юм байна. Гэсээр Райна. Болгарт намайг өсөх үед гэрээсээ хөөгдсөн нэг бүсгүй байсан юм. Ямар ч мөнгөгүй. Бас ямар ч ажилгүй. Дээрээс нь үзээрийн царайтай. Тэгээд гудамжинд алиалагч болохоос өөр сонголтгүй болсон. Үзүүлбэрийн дараа тэр ойлхаас өөр юу ч хийж чаддаггүй байсан юм. Та тэр бүсгүйг надад санагдуулаад байна. Бас би таныг өрөвдөж байна. Олсон бүх мөнгөө Ромд үрээд юучгүй болно. Тэгэхээр ингээ хамт Будапешт явцгаая. Бүх зардлыг нь би төлнө. Миний хувийн онгоцоор хамтдаа явна. Буцаагаад хөлсөн газарт чинь би таныг хүргэж өгнө. Бас би хадгаламжийн чинь мөнгийг буцааж өгье. Ингээд гоё санал тавилаа. Манай хүн шууд зөвшөөрчлөө. Тэгсэн тэнд Форд байж байна. Райна харангуйтаа хүмүүс рүүгээ дөхөд байна. Хүмүүс нь Фордыг шууд бариад авлаа. Купер Морцор шууд төв рүүгээ энтхийн цахилгааныг тасалгээд дөхөөгч байна. Тэгсэн тусдан тасалж болохгүйгээд бүх Ромын тогийг тасалчлаа. Форд боломжийг ашиглаад нөгөө дүүлийг гялсгөвлөө. Купер нь далимдуулаад Райнаг түлхээд унгаачдаг. Фордыг аварлаа. Райна юу болчихв? Харанхуй болоод бөөн шууган. Тэгээд хамт онгоцонд нь сууцгаалаа. Дар суусан чинь манай Купийн нүд нь харгуулад явчлаа шүү. Хордуулчихжээ. Шууд ухаан алдчихлаа. Өглөөс ирсэн ч харин Райна хажууд нь байж байна. Юу болчихв? Би хизээч сандрахаараа өтгөн хаталтын эсрэг юм уудаг хүн харж байсангүй шүү. Чи намайг мансууруулаа юу? Тийм ээ. Би хиндэж итгэдэггүй гэж хэлсэн баха. Тэгээд юмнуудыг чинь шалгах ёстой болсон. Хөлийн хумс чинь шигдээд байдаг хэрэгүү. Ингээд утсаараа нэг юм бичээд байна. Гуй, чи бичгээ болчиж болдгоо юм уу? Би бичээгүй. Mobicom-ийн бэлгийн карт авч байна. 2 дугаар сарын 28-нд урамшуулсан дуусах гэд яарахгүй бол болохгүй болчоод байна. Mobicom апас 30,000, 15,000, 14,000 төгрөгийн бэлгийн карт авах юм бол 5G эдэ урамшуулалт оролцоод 5G эдэний үе бүр дээр бэлэг авна. Бас карт болгон дээр Sonsi Woo-гийн эрх нэмж бэлэглэнэ. 40,000-д хүрчих юм бол 100 GB дата, iPhone 17 Pro Max, өсгөгч саундбар, шимт сүү, хорхоо ааруул гэд зөндөө олон бэлэг авах боломж үүснэ. Чи чинь баян хүүхэн биз дээ. Наадуулаараа яах гэсэн. Баян хүн гэхээрээ боломжийг алдаад байж болохгүй биз дээ.
Гэсэн чинь цаанаас нь нэг нөхөр хамгаалагч нь буудчихлаа. Колин, чи юу хийж байна? Хин чамайг хөлсөсөн юм? Би Колин биш. Би Фредерик. Чи тэгээд би чиний нэрийг санахгүй байгаа учраас надаас урууж байгаа мó? Чамд байгаа нэг зүйл олон хүний сонирхлыг татаад байгаа. Чи ингэх хэрэггүй. Би чамд хүссэн амьдралыг чинь өгч чадна. Чи дахиад миний нэрийг мартчихж байгаа мó? Ингэсэн ардаас нь нисгэгч буу тулгаад халзаа эргэж хараад нисгэгчийг буудчихлаа. Манай Куп харин гинэт дайраад бууг нь хаюулаад нөгөө шүглээрээ харваад унгаачлаа. Тэгснэ онгоцоож олоод буцаагаад хэвийн болгочихно. Чи зүгээр үү? Үгүй. Ингэсэн дахиж уруудуулаад дахиад. Би сурч байх шиг байна. Би онгоцч олоод чадаж байна. Ингэсэн чи ардаас нь буу тулгаад. Баяр хүргэе. Чи дөнгөцөө илчлэгдлээ. Пенни Морган. Чи хийм. Би CIA-ийг ийм хүнтэй гэж сансангүй шүү. Чиний бодож байгаа чинь буруу. Миний нэр бол Amber Valentine. Чи жаахан ухаан муутай юм байна, Райна. Аав чинь чамайг хамгаалуулахаар намайг хөлсөсөн юм. Тоглоод байна уу? Үгүй. Надгүй бол чи аль хэдийн Ромд амь тавьчихсан байх байсан. Сая бас л би чамайг аварлаа. Аав яагаад чам шиг хүнийг хөлслөнө гэж? Яагаад гэвэл аав чинь итгэх хүн нэгч байгаагүй юм. Харин тэр надад итгэдэг. Би чамаас болж Penny Morgan гэсэн энэ тэнэг нэрийг зүгээд явах гоё байна гэж бодоо юу? Тэгээд ээлдэг хадагтай дүрд тоглоод чи болгоорын гудамжинд хаягдсан эмэгтэйтэй адилхан энтер гэж солиорхыг чинь сонсоод байх ямар байна гэж бодож байна. Аав чинь хүүтэй болохыг хүсдэг байсан аргагүй юм байна. Ингээд хуучны мэдээлэл ашиглаад явж өглөө. Райна харин итгэвчлээ. Ингээд Будапешт руу хамт явцгаана. Болж байна шүү. Будапешт дээрээд чи хинтээ уулзах юм? Чи миний хамгаалагч болохоос хамтрагч биш. Тийм ээ. Би хинтээ уулзахыг чи мэдгүй ээж чамайг хамгаална гэвэл наад гоё дайшинц чи удахгүй шороонд булагдахантай. За. Бизнесийн хамтрагчтай уулзах гэж байна. Хэрвээ хилцээр амжилттай болох юм бол маргааш гэхэд би 8-ага хийн. Ингэсэн цаанаас нь нэг сэжигтэй нөхөр ирж байна. Манай хүн шууд утсаа шидэд унгаачлаа. Тэгсэн Райнагийн хамгаалагч нь байсан байна. Антан бол миний бие хамгаалагч мэдээч байна. Би зүгээр энэ сүлдээ юмнуудыг чинь дасгалжуулж байна. За ингээд манай хүн нэг юм өрөөндөө орлоо. Яг холбоогоо асах гэтэл камер байж байна шүү. Манай хүн жүжиж байгаад гараад Нанситэй ярьлаа. Куп, чи 12 цаг сурахгүй байлаа шүү дээ. Юу болсон бэ? Райна миний юмнуудыг авчихсан. Райна гинэ чи байтай хамт байгаа мó? Тийм ээ, хамт байхаар барах уу? Би бүр гүнзгий юмд хутгалчихсан. Гэхдээ мэдээлэлтэй их ойр. Гэсэн чинь Нанси тэнд нь ирчихсэн байж. Чи юу хийж байгаа юм бэ? Дарга намайг чамайг ойроос ажигл гэсэн. Гэт ярьж байтал Райна хүрээд ирлээ. Амбер, энэ чи хий юм? Энэ миний хамтрагч. Тийм үү? Чамайг хэн гэдгийг? Сьюзен Купер. Би чамайг жинхэнэ нэрээ хэлгэсэн үү? Энэ их чадвартай. Тэгсэн цаанаас нь хүмүүс Райнаг яг буудах гэж байна. Купер гялс аварчлаа. Нөгөө хамгаалагч нь харин буудуулчлаа. Куп тэндээс. Сьюзен, түүнийг аюулгүй газар аваач. Ингэсэн нөгөөх нь уурглаад аваад явчлаа. Өөрөө харин алуурчдыг хөөлөө. Нэг мопед унаад хөөх гэтэл болсонгүй. Энэ одоо ямар тэнэг мопедд дээвэр хийдэг байна. Тэгээд өөр мопед унаад хөөлөө. Арын албанд ажиллаж байсан үе бодоод өөртөө зам зааж өгч байгаад гүйцчлээ. Тэгээд машиныг мөргүүлээд очоод артал. Нөгөө Кэрингээд тагнуул үсгүй байж байна шүү. Чи амралтаа авна гэв үсттэй. Харин тийм ээ. Уучлаарай. Ингээд буудах гэтэл тэндээс өөр хүн Кэриныг буудчлаа. Бүх юм болоод өнгөрсний дараа Райна навш гэж бүх дэлхий тэр чихтэй намайг алахыг оролдож байна. Тэгсэн надад үлдсэн хамгаалагчдыг хараад дугаарай. Ингэсэн манай хоёр. Та хоёр яг л амралтанд явж байгаа нагц игчнэр шиг харагдаж байна. Ядаж хүн шиг хувцс өмсөж болтгүй мó. Дээрээс нь нэмээд илүү чадварлаг хүн олоодох. Ингэсэн чи манай хоёр тандгаар нь Алдо руу залглаа. Алдо ирээд энэ хувцстайгаа чи үнэхээр хүсэл хөдөлгөм. Ингэсэн чи хаачлаа. За ингээд манай гурав хамгаалагчд энэ дүр тоглолоо. Манай гурав будаа болохоос өмнө бүгдээрээ нэг сайхан subscribe давлгаа явуучаа. Холливуудын энедмийн кино янзтай байгаа биз. Энэ мэдчлэн Холливуудын энедмийн кинонд дуртай киночууд маань сабадараа цаг алдалгүй иймэрхүү бичлэгүүдийг үзээрэй. Сабадарцсан манай царайлгүүд бол цагаан сар мандтугай гэд лайк дараарай. Райна тэнд энэ бүсгүйг хараад ав. Өнөөдөр надтай уулзах ёстой хүн. Ингэсэн чи нөгөө Фордыг алах гэж байсан эмэгтэй байна. Манай үнийг таньдаг шүү дээ. Куп Нэнсид. Энэ эмэгтэйг ирүүл саатуулаарай. Түүнийг Райнатай уулзуулж болохгүй. Ингээд хартал Форд ирчихээ. Зүсээ хувиргацсан байх шүү. Манай хүн очоод ажиллагаа сайхан явж байна. Чи битгий саадуул гэж жаахан ноцолдлоо. Тэгсэн тэндээс нөгөө уулзах ёстой бүсгүн хүрээд ирлээ. Бас тэнд 50 цент ирээд дуулах гэж байна. Нэнси, чи анхаарал татах хэрэгтэй байна. Надад зохицуулах ажил байна. Гэсэн чинь Нэнси харж байгаад 50 центийг дараад унчлаа. Би чамд хайртай 50 центтэй. Намайг үнс. Тэр хооронд Форд очиж хамгаалагчдыг нь унгаад Куп харин нөгөө бүсгүйг буу тулгаад бариад авна. Нөгөөх нь харин зүгээр явсангүй. Ингээс эргэж харж цохиж мултраад яваад өглөө. Куп араас нь хөөж очоод нэг галтогоонд хоёулаа халзганлаа. Утганы эсрэг хайруулын тавгаар үзлээ. Ганц нэг монцсоор угаад ил үргээд бариад авна. Нөгөөх нь гиндүүлж угаад манай хүнийг яг зоох гэтэл цаанаас нь нэг хүн хутга шидэд дуусгачлаа. Эргээд харсан чи Райна. Хөх, чи яаж ингэж чадваа? Би бишээ. Тэр ингэсэн чи тэндээс Брэдли гараад ирдэг шүү. Брэдли, чи амьд байж? Ингэсэн маа. Сэрсэн чи хүлүүлчихжээ. Райна Брэдлитэй хамт зогсож байна. Брэдли, чи одоо зэвсгийн 8 чи террорист болоо юу? Чи урвжээ? Үгүй ээ. Тэр зүгээр л миний амраг болчихсон юм.
гэд үнсэлцлээ. Манай хүний сэтгэл жаахан эвгүй болно шүү дээ. Хөөрхий Сьюзен чи түүнд хайртай болчихсон гэлөө. Түүнийг өрөөнд аваач. Ингээд Алдотай хамт нэг өрөөнд төрчлөө. Эй Алдо. Эй хоригдсан хадагтай. Гэсэн тэнд нь Брэдли ороод ирлээ. Сьюзен надад битгий хүр. Чи яагаад ингэж байгаа юм бэ? Энэ бол миний түүнтэй ойртох цорын ганц арга байсан юм аа. Ингэж байж л түүний итгэлийг олоод тэгээд бид цөмийн бөмбөгийг олж чадна. Өөрөө урууж ирэхгүй л бол тэр хиндэж итгэхгүй байсан юм. Түрүүн би чиний аймыг аварсан. Бас хотод Кэрн чамайг буудахыг завдахад хэн буудсан гэж бодож байна? Чи байсан юм уу? Тийм ээ би. Би нууц ажиллагаа явуулж байна. Тэгвэл над руу хар. Ингээд харснаа. За үний юм шиг байна. Гэд итгэлээ. Би одоо явлаа. Райна Дуудаевт Делукагийн байшинд уулзсан. Тэд 8-аа амжилттай хийчих юм бол Райна цөмийн бөмбөгийг хаана байгааг тэдэнд хэлэх болно. Тэр үед нь бид бөмбөгийг авна. Ингээд Алдог. Тэр аюултай юу? Эрэгтэй хүнд бол аюулгүй баха. За. Удахгүй бүх юм дууснаа. Гэд яваад өглөө. Сьюзен харин Алдог найрч байгаад хүлээсээ тайлуулаад мултарлаа. Тэгээд манай хоёр тентхийг эвтэйхэн аргалчлаа. Алдо CIA-д мэдэгт. Би тэдний хараас явлаа. Ойлголоо. Нэг л өдөр би чамайг өөр юм болгоно тагнуулж чадагтай. Куб тэндээс BMW хулгаалаад явлаа. 8 уулах газар харин буутай хүмүүс хүлээж байна. Тэгсэн машин нэрснэ мод мөрөгчлөө. Очоод харсан чинь байдаггүй. Өөрөө явган нууцаар орж байсан юм байна. Тэнд нь харин нөгөө Делука Райнатай уулзаж байна. Балатонд тавтай мөрөл. Удахгүй ноён Дуудаев ирэх болно. Харин чи үнэхээр баян эмэгтэй болох болно Райна. Гэхдээ чи жаахан болгоомжтой байж сурах хэрэгтэй байна. Жишээ нь энэ найз чинь тагнуул гэлөө. Тийм ээ. Гэхдээ би урвчихсан. Тэд намайг өгсөн гэж бодож байгаа. Кэрин бас урвсан. Бас чи урвсан гинэ. Танай компани чи яаж хавэ? Тийм цалин багтай мó. Хэрвээ бид одоо түүнээс салахгүй бол 8 болохгүй гэсэн үг. Гэсэн чи бүгд буу тулгаж байна. Санахын чирэггүй. Гэд Куп ороод ирлээ. Би бүр бодилчлаа. Та чинь хэн бэлээ? Би Сьюзен Купер байна. Би CIA-д ажилтдаг юм. Юу вэ Райна? Чи CIA-г тэр чигт нь урьдчилсан юм уу? Эсвэл эдний байгууллагын зугаалах нь манай хажуугийн байшинд болоод байгаа юм уу? Хөх, чи хөгжилтэй юм аа. Гэхдээ чи намайг болон Брэдлиг амьд үлдээх нь чамд ашигтай. Ягд гэвэл Дуудаевтай наймаалцсан хүмүүсийн тал нь үхээд дуустдаг юм. Бас тэр Оросуудад өстэй. Гэтэл чи Орос шивэстэй залуугаар хамгаалуулж байна. Тоглоод байна уу? Чиний хөлсөлсөн Кэрин болон өчигдрийн үгдэг эмэгтэй. Аль аль нь Райнад ойртохын тулд чамайг ашиглаж байсан юм. Тэд бүгд түүнийг алахыг оролдсон. Тэд зоригтой хүрсэн бол чи цөмийн бөмбөг хаана байгааг хизээч мэдэж чадахгүй байсан. Хэрвээ чи Брэдлиг амьд үлдээвэл би чамд туслая. Тэгэхээр чи CIA-д ажилдаг. Тэгсэн хэрнээ надад зэвсгийн намаа хийхэд манд туслая гэдэг байгаа юм уу? Энэ залууг аврахын тулд уу? Яагаад гэвэл тэр энэнд хайртай юм аа. Тэгээд юу гэж? Тийм ээ. Би түүнд хайртай. CIA надад юу өгсөн юм? Монголын давхарт 10 жил суусан. Дээрээс нь зөндөө олон харахтай. Өөр юм байхгүй. За ингээд 8-аа хийхээр болцоолоо. Дуудаев чирлээ. Бара хаана байна? Эхлээд бид мөнгө хармаар байна. Түүний дараа манай үйлчлүүлэгч бөмбөг хаана байгааг танд харуулна. Ингэсэн чинь цүнхтэй алмаз харуулж байна. 100 сая еврогийн үнэтэй байна. Ингээд Райна бөмбөг хаана байгааг зааж өгнө. Аавынхаа машины арыг нээж үзүүллээ. Хоосон байж байна шүү. Тоглоод байна уу? Ингэсэн чинь хурууны хийгээ дараад нууц газраас нь цөмийн бөмбөгийг гаргаад ирлээ. Энэ үсгэлэнтэй юм аа. Ингэсэн чинь Делука Дуудаевыг буутчлаа. Хүмүүсийг нь бас бүгдийг нь зохицуулчихна. Чи чинь юугаа хийж байна? Бизнес хийж байна. Миний нээсдэг тэргийг бэлд. Миний алмазыг бас аваарай. Чи цөмийн бөмбөгийг үнэхээр 100 саяар зарна гэж бодоо юу? Надад 500 саяар авах хүн би. Энэ бол зүгээр л байрлалыг нь мэдэх арга байсан юм. Тэгээд одоо яах вэ? Чи намайг алах юм уу? Харамсалтай нь тийм. Ингээд алах гэтэл тэндээс Форд ороод ирлээ. Тэгснэ хаалган тэгэлж унаад ухаалдаад унчлаа. Хүмүүсийг анхаарал алдах хооронд нь харин манай тагнуулууд хөдлөөд Райнаг авраад Делукагийн хүмүүстэй үзлээ. Куп тэрүүгээр дүүлж өгнө. Брэдли харин бахархсан байдалтай. Хөөх, Делука харин Купийг буудах үед Брэдли урд дуур нороод буудуулчлаа. Делука харин Купийг багалзуурчлаа. Райна, буу гэсэн. Муу залах хөөхөн. Арай хүчтэй. Ингэсэн чи арай хүчтэй өгөөд манай хүн буудах гэсэн сум байдаггүй. Гэхдээ цохоод мултарчлаа. Делука тэндээс зугатаад алмаз аваад онгоцсон цуудаг. Куп арай араас нь зүгтчлээ. Тэгснэ авирч гараад бөмбөгийг алмазтай нь ус руу шидчихлээ. Делука яг манай хүнийг буудах гэтэл цаанаас нь Нэнси Делукаг буудчлаа. Нэнси, чи онгоц хаанаас авсан юм бэ? 50 центийнхаа. Тэр надад дурлцсан гэсэн. Ингээд даалгавар амжилттай боллоо. Райна баригдаад явдаг. Алдо ирээд "Хадагтай, танд эвгүй сэтгэгдэл төрүүлсэн бол намайг уучлаарай. Намайг Альберт гэдэг. Би MI6-ад ажилтдаг юм. Хэд дүрдээ орж инкэсээр аргагүй болсон юм л да. Таныг дургуутсахгүй бол би таныг орой хоолнд урьж болох уу? Болох юм гэсэн чинь баярлалаа. Гэснээр дахиад үнсэлцгээд дайрчлаа. Юу вэ? Миний Америк аялга таалагдсан уу?
Би зүгээр жижигэлсэн. Мама мия. Хөөрхи. Брэдли ирээд Купт баяр хүргэж байна. Дарга нь бас ирчихэ. Шууд дараагийн даалгаврыг нөгч байна. Ингээд Куп маань аль биесээр талбарын ажилтан боллоо. Брэдли харин Купийг хоолнд урьдаг. Куп харин саналыг нь хүлээж авсангүй. Нэнситэй баяраа тэмдэглэнэ гэж байх шиг байна. Форд ирээд сайн ажиллаа Куп. Шинковуудад аз таардаг юм. Чи ажилдаа орчихсон юм уу? Одоохондоо биш ээ. Гэхдээ тэдэнд би хэрэг болно. Би Италид амарч байгаад ирэхээр шийдсэн. Далайгаар Итали явлаа. Эр хүн далай руу явах хэрэгтэй байдаг юм. Ингэснэ явчлаа. Энэ зүгээр нуур гэдгийг мэдэж байгаа болов? Тэр тийм ухаантай биш баха. Новш гэж Куп. Эн чин зүгээр нуур бай шүү дээ. Би яаж Итали орох болж байна? Энэ түрээд кино маань дууслаа. Киночд байлаа.